За шин суудлууд. Шин сандлууд аа. Тиш нэ, иш. Энэ хоёр хүн гоё юм даа. Тайсны хופцаа уусан. За юу вэ? За юу вэ? За энэ мит бэкэс дэлгэнд ирсэн байна. Юу юм бэ гэж надсан. За сайхан. Энэ махнот ирсэн байна да. За сайхан. Өнөөгний юм ахаа. Шалганы махсан байна. Шалганы махаа чи бүр ингэ бэлтчихдээ юм штэ. Тийм байна. Нүхрийн махаа юм. Энэ нөгөө нэг төрөл жилийн бид нар бас яваа хорхог хийжсэн шүү дээ. Тийм шүү дээ. Нүүн шууд маханд бэлэн байдаг тийм. Амнис үлдсэн. Одоо нөгөөгийн дуртай юм бол бэлдчихсэн шүү дээ. Сайхан бэлдчихсэн. Шорлогны амнис үлдвш. Тийм. Нөө сайхан цэвэрлээд ингэ гоё баг юм шиг. За өнөөдөр тэгээд бүхрийн махан шаргалгыг хоньны сүлээр хариужуулаад. Тэгээд энэ сайхан татсан махаа хатгаж базаад өөрчлөөлөн шүү дээ. Чинжүүдэд хийж хагаад мөнгөн цас боогоод галдаж байж. За эрүүл бэлчээр тусгаалдагдсан малын сүрэг. За нэг бүрслэн шинжилсэн гэж мөшгөх систем гэнэ. Энэ одоо хийж байгаа малаа юу гэдэг юм бэ? Одоо нэг юм хизээ нэдлэгдсэн. Аа за за за. Ямар зам бэ? Ямар зам бол энэ савруу орсон гэдгийг л одоо яах юм биш үү? QR код нь уншуулчих юм бол бүх мэдээлэл нь багтаад байна. Гар нүслийг шалгах юм шүү дээ. QR код багтсан. Уншууж үзэх үү? Оо тийм ээ. Тэнч бэлтгүүний нэр юм. Шорлогны юм ах үхгэр. Тэгээ үйлдвэрийн юм сон нэж тийм 7 сараас 7 сарын 7 сарын 5 гэж. Тэгээд энэ хаанаас ирсэн бэ? Дорнол аймгийн цагаан уур сум гэдэг. Тийм байна. Тэгээд энэ мал имлэгийн гэрчилгээ гэж шүү. Оо бүх юм таа. Тийм бүх юм таа гарч ирд юм шүү. За тэгвэл одоо юм аа хийж бэлтгэв үү? Тийм. Амтлаа тавьж. Болно шүү дээ. За энэ болохоор гоё шолгоны амт гэж. Энэ яншо. Яншо. Киви гэдэг нь яаж юм чи? Улаа зөөлөн дөө. Бүхрийн мах татууд гэдэг үү? Шолгонд бас жоохон дарах юм. Зөөлөн болгоод байна тий. Манай цаг туслаад бай. Чөөрөө хаач туу. Хоёр цаг ирээдтэй бэлдээ тавьчих. Тэгээд алан хасаагаа бас цогшуул. Чи амархан юм биш үү? Тай сүүлэн дуртай л хэвчтэй. Анны сайхан сүүл. Систем уу хитгүү шидэг юм байна гэж. Лайн дээр л юм уу? Клэптэд хэлээтэд. За одоо чинжүү сонгоно. Яг ус. Энийг эсэ хам. Си. За таа. Магараа угасан тий. Магараа угасаа. Оо. Уутан дотор нь гээс хэвчмэс та. Ийж байгаа хүмүүс татсан бахын дотороо хам. Оо, жоо чихэд. Аа, цаагаар удаа. Эс. Таныг нэг боогоод очихтэй боллоо. Бас өнөд чинь 3 гаш. Хүүхэн нанди юм хийж идэв тий. Шинэ гол зэрэгтэй дээр. Санаа мөнгөн цасаа гэдэг. Зя. Яг. Юу хийцгээгээ толгойлог нь шороо. Шороо цэвэрч байна. За ажилтнаастай манай. Аас. Өнөр мөн. За нийт хэдэн шор гэдэг гээд байна 3 аа. Энэ шорлогонда даруулаад 14 15 байна. Гал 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 гал. Амар ээ. Хм.
шортлог зарна, шортлог зарна гэж. Жигкэн шортлогч юм бол энэ шүү дээ. Ай, манай горч жоо ганган дээрээ тарьчихсан. Одоо хоолыг бас хүндэтгэж идэв шүү дээ. Хоолыг идэхдээ шалдан идэх шаардлагагүй. Сия. За сайн байцгаана уу? Уулздгүй бас утсан байна. За сайхан наадцгаасан уу? Бид гур өнөөдөр Mukbang-ийн одоо шорлогны махаар сайхан шорлог ийж мэдхэд бэлэн болсон байна. Шорлог амтлая. За халуунараа гарч ирсэн байна. А энэ юм. Зөөлх мөлх гэж байна. Сайхан үгүй махаа хоньны сүлттэй. Аа шорлог. Түлхтээс ороог уудсан ба штэ. Уудсан байна нэрэ. Хаан бодгоё шүү. Сайн байна. Хайм зүүлэх мэт мэт голно. Утганы ширэг байхгүй хастай зүгээр шүү. Аа зүгээр л тэ. Зөөдний өвдөлөлт байна. Сайхан зөөлгч. Тэнд янзын зөөлх юм ах байна л тоорд. Тэгвэл яг цорилгын зориулттай. Зайд үнэ тийш явж наадуу. Нөлөө жавд штэ. Энэ зомжин гад наадам гислээ. Тэгтэлдээ сайн гац цаас ч одоо сумыга 100 жилээр төрүүлээ. Машин явлаа штэ. Машин янзыг байна. Акцент дээр бас баян уу. Акцент шүгийг нэр өгцөөр. Манай артхийн шинэ жил сайхан наадлаа штэ тий. Шинэ амжилттай. Тий. Сайхан. Манай одоо вакцинууд заам бас алстан болоод өнөөдөр анхныхаа нэг төрлөд орсон. Сайхан зөөлх юм аа. Бензин басна уу? За хаалтан дээр нэг вина авах юм уу? Тэгээ. Намын сүлжээлгүүрээс оруулж ирж байгаа юм. Хаус мэн гэх юм сайхан цаалаасан аа. За. Цацалч. За тэгээ. Нарслантай эхлэе хийж өгнө. Зя. Зя. За. Сайхан. Хаалны даруулга. Хаалны даруулга. Зия шорлого. Нэг мах явуулаад, нэг өөх явуулаад, бүгд янз. Манай хоёр өөдөс санаад. Оо за. Ах нөгөөдгөө болж ийн үзэж шах. Тэг. Шанзаа нэг үзтээ. Аач бас янз юм басна тий. За. Зам шүр. Ой. Яа л өмнө. Аа гоё.
Үүс. Гадаа гүс нэг. Хм. Абзаат гэдэг чи. Янз бүрийн ойлсон ба. Аа уу халуун байна те. Янз юм басан мэт те. Зөөлрөлж хүүстэй. Янзын зөөлх юм байна. Ав толж ёстой. Гуруулынгийн энэ жоролд хэвээр байна. Аман дараа зөв шууд тайлчд. Энэ ачаад л гоо. Махтаа зөв махтаа. За удаан дарс уу. Жаа хөөгөө шүү дээ. Багаан дээгээд ээ. Удаан дарс суслаа. За гарч жол. Яаш махтаа. За яан. За. Ай зурлаач та. Энийг амсална. Тэн төрхөөсөн өстэй нэ. Үнхээр гоё болт юм байна. Бүр бууц шиг сүүс мөртөг ёо. Энэ тоо амт нь үнэн гоё. Би таарыг бүр хөргөөсөн юм нэр өгмөө санаа. Гоё жоо. Нэр гоё болсон. Энэ юм байна. Ага хасан ч юм. Заавал гурлаа боо гэж мөнгөн зас баг тэгэл өгнө татсан бахи сайхан боодчих. Төөж хата давраад улаан зарсан гэтэл гэдэг. Араас нь улаан зарсан тэгээд. Ууч тань шүлнүүд юм шиг байна. Битүү шүлэн гэсэн аа. Амсын юм шүлнээр нь хэрхэн бол. Энэ. Тоо. Оо, бич винага л ой. Наа шүлэнж байгаа юм баха дуржид байгаа юм шиг. Тийм байна бас. Тэ? Шүлгийн багцаа. Гой дөрөд дөрөд гоё юм шиг. Одоос нэ энэ яа халуун араа байна. Чи гой дөрөд өстэй амар гоё юм байна чи. Тийм үү? Тийм. Янз гоё шүүслэг гоё шүү. Нэн зэм бай. Ингээд хэлнэ. Дүлгэндээ хөлөлд гоё юм. Хойд нэр зургаа аваагүй. Эхнээсээ жоохон бием бэрэд. Одоо жоохон сур тавьчих. Цадсан юм даа. Энд тэн бол. Дарснаас өнөг хийчихээ хөө. Дарсчаар сайхан багчтай. Манай намын жайтаган юм оруулж чаа гэж. Хаус мэн гэдэг юм гоё. Холоо дарс оруулж чаа юм шүү. За за. Бид гуравтай хамт холсон тав хүндээ баярлаа. За дуусах уу? За тэгээд сайхан ичлээ тийм ээ. За. Баг нөгөө стартрын яваад байгаа юм шиг. Би яаж явж штэ.